Улсын хурлын гишүүн Баагагийн Баттөмөр Болдын Жавхлан Гонгорын Дамдны болон аймгийн засаг дарга Насанбат Дархан Сүмийн засаг дарга Аз Жаргал Сумагийн дэлхийн удирдлагууд өнөөдөр Орос клубт Дархан Сүмийн 1-8 дугаар баг өргөө Малчмагийн иргэдтэй уулзалт хийлээ. Уулзалтын ихэнд улсын хурлын гишүүд цаг үеийн мэдээллийг иргэдэд өгч тэдний сонирхсан асуултанд хариулт өгсөн юм. Иргэдийн тухайд тэтгэврийн зээлийг нэмэгдүүлэх, эмнэлгийн хариуцлагыг талаар хүүхдийн эмчийг нэмэгдүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, хөнгөлөлттэй эм банкны зээлийг хүүг бууруулах, газар өмчлөх, ус дулааны үнийг багасгах, хөтлөх оролтын замыг засварлах гэд аймагтаа төдийгүй улсын хэмжээнд тулгамдж байгаа асуудлыг хөндөж дор бүрний хариултыг авсан юм а. Би энэ төмөрлөгийн үйлдвэрийн тухай ер нь ойлгодгүй. Энэ нэг гэрээний тухай нь одоо би сайн мэдэхгүй юм. Ажилчдын аж амьдрал бол хувьд галснасаа хойш ер нь сайн биш байгаа. Малын үеийн татврыг тавиад төсвийн цоогоод өгөх юм уу, үгүй бол бэлчээрийн даац юм уу, худаг ус гаргах юм уу гэдэг юм зарцуулгаасаа илүү нөгөө мөнгөний малчтын нэгдсэн оршин төвлөрүүлээд малчид өөрсдөө ногоон тижээлээ тариалдаг, тижээлээ үйлдвэрлэдэг, цүнгээ үйлдвэрлэдэг тийм санхүүгийн хөсөр болгоод их зүгээр байгаа юм. Халуун хөтөн усны юу тавина гэдээ ийм яваад байгаа шүү дээ. Тэгээ тэр яг толгой өөд тэр сэлэг юу сэрэглэнд явах юм уу, тэр чинь тендер нь зарлсан юм уу, мөнгө нь орсон юм уу, яг тэрнийг нэг тодорхой бөгөөд товч хилээд өгчөөч. Би нэг 2 зэлээ нэг 2 сая 3 сая гэж хатгасан юм аа, шалихгүй. Тэгээ нэг хүү нэг 300,000 төлөж яаж тэрнээс нэг засаг нэг 10% аваад идэх гэхгүй нэг 300,000 500,000-ээр чи яах юм бэлээ. Энийг нэг хадгаламжийг биш 100 сая мая гэж босоо тавьчихгүй нэг санагдаад байхгүй. Хурлын гишүүн Баттөмөр аюулгүй байдалтай холбоотой байд магадгүй асуу. Энэ үхэд Монгол төмний үндсэн зан заншил асар их бүхий болж байна. Үндсэн зан заншил. Тийм учраас энэ боловсролын одоо хэмжээнд бас нэг зайхан хувь санаа ачлаа. Ядангуяа тэг хөнгөн залуучуудад үндсэн зан заншлыг ер нь бүрэн дүрэн эзэмшүүлэхгүй бол энэ даяаршил их тал орд өчрөө Монгол төмөн цөөхөлтэй ер нь эвгүй байдалд устгах тал руу явах ийм зам байгаа шүү. Би нэг бандтайгаа байдгийг тэгээ тэр бид банд байна одоо ажил хийж чадахгүй намаа асуудаг би хүний асуудал байдаг юм. Тэгээ одоо байр байхгүй энэ үйл одоо тэг төрөөсөө байр хайх гэж төрөөсөө байр шалтгахгүй тэгээ иймэрхүү байдлаар амьдрал ийм хэцүү байна. Энийг нь харалтсан үедээ та бүгдд би намаа байна хөшөлтийн үнийн хариу аваад надад төрөөсөө орох үсний байр талаар авч хилцэж өгөөч гэж бууж өгнө да. Энэ өдрийн уулзалт 15 цагт залуучууд театрын дугуй зааланд үргэлжлэлээ. Энэхүү уулзалтанд аймгийн иргэдийн төлөөлөгч төрлийн дарга Эрдэнэт, Дархан Сүмийн засаг дарга Аз Жаргал болон хил цагийн дэлхийн удирдлагууд Дархан Сүмийн 9-16 дугаар багийн иргэд оролцсон юм а. Танхны 60 жилийн өмнө миний спорт асуудал гүшид орох байгуу яг энэ явдлын талаар таныг мэдээлж өгч бид баярлах бай. Боловсдох хүн бэлдээд бид чинь зарим нь гадаад гараа явчихчихвэ. Өөрөөр хэлбэл гэлтэрдэнтэн гадаа дотоодын нэгэн сайн боловсралтай дээгүүр эрдэмтэн хүн энэ дэлхийдтэй тэр багаж томоохон компани цэвэрлэгчээр доогоо талин авчаа. 30-аас дээш зүйл ажилласан хүмүүс нийгмийн даатгал мөнгөөр хөвсөн хүмүүсийн цалин өнөөдөр төлбөр нь хийх байх уу? А улсад хөтлөр нийсэн хүмүүс яагаад өнөөдөр 390-ийн 50-60 мянгатай 400 хүрхэл үнийн төлбөртэй байна гэдгийг судалгаа хийе гэж бодох юм бол төлбөр авчдын архивын нэтрад олон нутгийнхаа нийгмийн даатгалын газар архивлэгдэх тэндээс яагаад үнэхээр судалгаа хийж байгааг төлбөрийг нэмэгдүүлж болдоггүй юм бэ? Боловсролын зөвлөлийн жилийн нам бүгдийн хөвгүүд авч чадахгүй ма. Өнгөрсөн засгийн газар дээр таны хүмүүс ресторан хоёр их 80-ийн үнэтэй 300 гаруй мөнгө зөв аваад зөвлөлтөд төлбөрийг төлөө баталгаажсан. Энэ хин хариуцлага дууцсан юм. Энэ бүгд чинь угаас сурч ирсэн, дөрвөн зорлоос сурч ирчээд энд хурж ирээ. Тэгээд өндөр алтан төшөөлөөд ажилладаг. Энэ шинжлэх ухааны багцсан юм уу? Жишээлбэл нэр мисал одоо гомхтой хүн алсан хүн хэдхэн жилийн ада авахад буцаж гарч ирээд энэ дахиад гоочж шээ. Бүр сайхан ууяад одоо сайхан далуу мөн бүгд нэг юм байх бол. Ийм учраас энэ хүчирхийллийн эсрэг жаахан бүгд өвчин чар цаазын ятаа болмор хангаад байгаа байхгүй юу? За дахин одоохон хөрөнд бол сая манайхан үнэхээр одоо сая 3 жил бол их юм хийсэн. Бид нар танараас мөн мөн үхээгүү та 3-аас. Ганцхан ажлын байр гаргаж өг.
Ерөөсөө. Сая би ерөнхийлөгчийн зөвлөлд дээр суулж ирсэн. Хөдөө зохион 17 он дээр байна гэж ярьж байна. За 17-го болихын 21 онд 5 өдрийн барих өнөөдөр сая ярьж байна. 60 жил 100 жил. Гэхдээ тэр баяр маяг бид нар сонь биш үү? Тэр итгэдэг уудаг баах мөнгөн. Тэнийг болоод бүх хөдөө байгуультай тэр ажлын байрлал шилж өгнө. Өнөөдөр манай дархан сургууль цэцэрлэг барих баг шаардлагагүй байдаг юм хэлсэн. Маш бүтээн байгуулт хийсэн. Та нөхдөд энэ удирдлагууд маш их баярлж байгаа. Мундаг гэсэн манай дархан сэргийлсэн газар улсын баг Монгол улс. Гэвч би танараас юу хөөх гэж байгаа бол энэ бүтээн байгуулт энэ жоохон мөнгнүүдэд тэр баяр ёслол хасч байгаа бүтээн байгуултанд ажлын байр гаргах юм бол дархан хот ерөөсөө амжилт дээрсэлээ Монгол улс дээрсэлээ шүү. Тэгвэл Иргэдээс ирсэн асуултанд улсын хурлын гишүүд аймгийн удирдлагууд дараах байдлаар хариултыг өглөө. За ахмадын суулгын амралтын бичиг олдохгүй төсөө хөрөхгүй байгаа юм байна. За энэ дээр одоо асамжин байдаг хүмүүс явах гэсэн чинь хөрөхгүй байна гэсэн асуудал яригдсан байна. За энэ бол та бидний бас ярих ёстой асуудлын нэг мөн юм. Дахуу бол аймаг 11 мянган ахмадтай. За бид 16 оноос эхлээд нэг тийм нэг 2000 ахмадыг бол ахмадын амралтанд явуулдаг байсан. За 2018 онд 2500 болгосон. 2019 онд бид нэг 3000 болгож байгаа. За ингээд 21 оноос эхлээд бид нэг зээлтнийг 4000-аас 5000 ахмадыг амралтанд явуулах юм эрхийн мэдээ хангахаар төсөв тооцоо байгаа. Жил болгон одоо төлөв нэг ангал ямар дамжуулаа ингэ суулгаа явуулж байгаа. Нэг асуудал ирсэн байна. Энэ хүүхдийн энэ чинь асуудал манад маш их дутагдaltaй байна. Энд дэр анхаарч өгөөч гэсэн мэн. За, ерөнхийдөө манай дахин уул аймагт хүүхдийн 10 эмч ажиллаж байгаа. За, 10 эмчээс 3 нь бол яг нэран хэсэг дээр 2019 он төрөх хэсэг гэж байгуулагдаад тэд дотор бие даасан нэран эмчийн эмчлэх хэсэг байгуулагдсан. Тэд 3 нэран эмч ажиллаж байна. Одоо дахиад нэг нэран эмч бэлтгэж байна. Ингээд 4 эмчтэй болохоор бид үндсэндээ 4 эмчтэй 24 цагтаа бол 2019 онос яран хэсэг сурж үзгээд үзүүлээ. Нэг эмчийг бэлтгэж дөрв болох нь. Олчин багийн иргэн цэцгмээс цэцгмээ хүмүүс асуулт ирсэн байна. За малчны нөхөн дотоодын тухай асуулт ирсэн байна. За энэ нөхөн дотоод бол одоо малчин хуулийн үйлмээр хэрэгжүүлж байгаа нөхөн дотоод энэ оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Энэ оны 12 сарын 31-нд нэтэсл болоод дуусах гэсэн гол байгаа. Тэгэхээр энэ бол одоо эхтэй 20-с тийш жил ажиллаж, үүний 15 жил нь бол одоо малчнаар одоо ажилласан байх ёстой. За эхтэй бол мөн 20 жил ажиллаж байгаа. За үүний бол 12-5 жил нь бол малчнаар ажиллаж, 50-с одоо төрт тогтолноос ийм хөл байгаа маа. Тэгэхээр одоо өнөөдрийн энэ хуулиар бол сарын нөгөн татвар бол 40% нь байгаа. Жил 504,000 төгрөг байгаа. Ингээд одоо нөхөн татварыг бол жилийн 504,000 төгрөгөөр хэлгээд ингээд юм. Тэгэхээр одоо нөхөн татварыг хэлэх юм бол малын хаатанс болон одоо малчнаар ажиллаж исэн тухайн сумынхаа одоо зөвлөл гэж бас шинэ гаргасан зөвлөлүүд байгаа. Тэндээ бүгд одоо ажил байрлалууд дээр очиж нөхөн татварыг хэлнэ. Тодон одоо цааг 40%, 43, 44, 45, 44, 47 чинад чис 50 дугаар гаргахгүй тайлбарууд хүмүүс тодорхой нэг байна. Энд дээр одоо анхаарч өгөөч гэсэн үгсүүд ирсэн байна. Компани зүгээс бол ажлын нэгдээс ихэн дахвартыгаа ДБС таад илүү зүйл бол компани хавьж бодс гэсэн үг. Данжуулаад бол долоо нэрч мөчөд хангалттай гэрээг компани ирч хийх юм бол бидэгцсэн байгаа юм тийм. За тэгээ 9 сарын 15-аас сайжруулах нь долоо нэрч мөчөд хангаж эхэлсэн. Үндсэн болон туслах төсөний хувьд бол дугаан эрчим хүчийн хангалт гэрээ бол маш хангалтгүй дөнгөж 35 минутаа байсан. Эрчим хүчний яамнаас бол бидний зүгээс бол дугаан эрчим хүчийн хангалт гэрээ байгуулагдаагүй бол дугаанаар одоо хэрэгжүүлэх дугаанаар хангахгүй байх. Өөр аргаар үндэстэй бол бас эрчим хүчийн цайрлах гэдэг нь чиглэлүүдийг бид бүхэд өгчөөсөн. Ийм ч болохоор бид 10 сарын 1-ийн хүртэл дугаан эрчим хүчээр хангах гэрээ үндсэн туслах төсөний хайр тэгээ хийсэн юм гээд 10 сарын өмнө байсан бол 50% хүртэл гэрээ нэгж хэлцүүлчихсэн. Бид тэр нь бол өчигдрөөс эхлээд үндсэн төсөлд
дулаан ирчих гэж хангаж хэлсэн байгаа. Анги орнотгийн өргөн хөрөнгө оруулалтаар кодтой хаалх хийж байгаа. Манай өргөн оргийн хөрөнд бол энэ таны нэр дурсан байрлал шинээр кодтой хаалхтаа болж байгаа учраас хуучин хаалх нь аваад маргааш ихэд одоо шинэ хаалх хийнэ гэдэг зүйлийг хэлээд. За энэ 30 айлын өмнө хашаатай баталсан байдаг асуудлыг шийдвэрч өгөөч гэдэг. Энэ ер нь энэ иргэний өмчтэй холбоотой гомдлууд манайд ирэх маш их байдаг. Ядангуяа энэ 5 дугаар бол дээр одоо энэ хуучин муурын байшин гэж нэрлэдэг тийм. Одоо номхоос наагур болсон. Бид нар эзэнт нь удаа дараа ингээд хүсэл тавиад энийг ямар нэгэн байдлаар шийдвэрч гэдэг хүсэл тавьдаг. Иргэний өмчд хүрэх юм бол би хууль тандаж нөхөн төлбөр авах шүү гэдэг ингээд биднийг хуулиар дадаалгах ингээд байлгаад байдаг. Гэхдээ яалчгүй ямар ч үзмжтэй байлаа ямар ч муу юм байлаа гэсэн хууны өмч учраас төр ингээ хүний өмч рүү хандчих чаддгүй нэг юм асуудал байгаад байна шүү. Бид нар иргэнд нь удаа дараа хүсэл тавьж байгаа. За энэ нэгдүгээр сургуулийн энэ урдлын бидний мэдээлэлд хуучин 2 давхар байшин хууч байж байгаа шатдсан. Одоо ингээд хүмүүс бадахстай ингээ байгаад байна. Энэ одоо иргэн тойрондоо тог навс суглуулад байгаа юм байна. Бид нар иргэний нөөж уулзаад ирэх долоо хоног багтаад иргэнээр одоо чадвар иргэнээр чадахгүй бид нар тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө гаргаад энэ талбайг цэвэрлж өгье, чөлөөлж өгье гэдэг энэ асуудлыг хэлье. Эхнийх нь бол энэ ажил олгогч эцсийн холбооны нас ирсэн байна. Жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэлт сангийн хөрөнгө ер нь 1 тэрбумаар одоо тооцогдож өгдөг ч гэсэн 2/1-ээр нь өгдөгөө. Тэгээд энэ Дахуул аймаг бол одоо аж үйлдвэрчсэн хотоо, энэ дээр бол онцгой анхаарах чинь гэсэн байна. Тэгэхээр одоо энэ дээр манай гишүүд бол санал нэг байгаа. Энэ дээр бас төсөв яригдаад ирсэнүүдээ бас анхаарья. За Дахан Улаанбаатар, Даханд Улаанбаатараас ихтэй сургуулиудыг ирүүлээч, хөдөө аж ахуйн сургууль гэх саяхан бол Монгол Улсын иргэн сайд ирсэн, бас боловсролын сайд ирсэн байгаа. Энэ үеэр яригдсан асуудлууд бол ялангуяа энэ газар тариалттай холбоотой хөдөө аж ахуйн сургуулийн мэрэгжилттэй боловсон хүчин бэлддэг энэ салбарыг нь бол энэ Дахуул аймагт өргөжүүлэх гэдэг асуудлыг бол тодорхой яриа явж байгаа. Ер нь бол Улаанбаатар хотын төвчлөлтэй холбоотойгоор энэ ихтэй сургуулиудыг бас хотоос гаргах тухай яриа нэг эрчимтэй явагдаж чинь бид нар ч гэсэн энэ дээр бодол санаа нэгтэй байгаа. Малчтын нийгмийн нарчлалын шимтгэлийг одоо хойшлуулах гэж үнэхээр 10-аас 20 амрагдаад хийгдсэн бол энэ хойшлуулж байна. Ер нь одоо төвчлөсгээс гарч байгаа шийдвэр бол үнийгээ төлөө. Энэ одоо гэжиг дийгдээ гэдэг юм байна гэж яцаа батмур халуун усгүй усын толгой дуруу гэж байна. За эхний ээлжинд би дөрөв гэсэн шүү дээ. 15 орчим миллиметр нэгдүгээр контур гэж нэлээд бүдүүн шугам болж байгаа шүү дээ. Сайн удаа нэлээд их хүчтэй тийм дулааны одоо тийм шугам тавьж байгаа. Цаашаа өргөжлөөд 2-р контур гэдэг, 3-р контур гэдэг тэр нь бол юу гэхээр яг иргэдд ба 10 айлын дунд 7-8 айлын дунд нэг бүтэ гаргаа тэрнээсээ иргэд өөрсдөө татж авах юм. А мэрэгчлээ байгуулалтууд хийж байгаа. Ийм зүйлийг гэх юм аа, энэ бол ингээд цаашаа дэд 5, 6, 7, 8 дугааргийн 4029 айл байна. Энэ 4029 айл хүрэхээс та тэгж тооцож хүчин чадлын тэгж тооцож татж байгаа маа гэдэг юм хэлье. За шагнал урамшуулдаг шийдэж ирэхэд яран жил болох ч байна гэж. За Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газар дээр энэ шагналын асуудал болсон байдаг. За энийг бид нар бас боломжоор одоо тэ хүмүүстэй уулзаад яриад ингээ яваа. 60 жилийн гав бол энэ шагналын юмдаар бид нар бас анхаарч ажиллая гэж ингэж одоо хайрлуулъя. Айдмал амьдтай өдөр цаг нараа зохицуулаад ирсэн. Ингээд өчигдээ сууж байгаа юм даа. За бид энэ асуудлууд дээр маш томчоо нууж байгаа. Чилэг бүгэ. За Амбатаргийн асуусан дээр малын үнийн татвар. За би бол энийг яг дэмждэг юм байна. Манай орон нутгаас хөдөө аймагуудаас сонголж авсан гишүүд мэнд гэж яваа юм би хожиж суудаг тийм. А гэхдээ энэ татвар 1 сарын 1-ээс байдаг болж байгаа шүү. Ингэж хийх зохицуулалт хийгдчихэ. А гэхдээ дараах байдлаар юу вэ гэхэд сумын иргэний хурлаар татварыг төлөх. Тэр нэг байруу 10% байруу. А тэрнээс төлөсөн байдлаар усаас тогтох. Сумын иргэний хурлаар төлөх. За тэрийгээ татварын орноор сумдаа төлрүүлээд нэгвэл тэрийгээ одоо бичээр яваад өгнө. Тэр одоо Монгол мал хөтлөрч гэдэг юм уу тэр малын хавар шинжийг сайжруулах Амадика чимрийн сайжруулалт энэ дээр одоо сумд өөрөө бүтээд зарцуулдаг тийм байдлаар очиж байгаа шүү. Тэгэх сарын нэг юмсэн. Энэ их зөв шийдвэр гэж болж байгаа. Хайртай бид. Одоо манай
дахин дээр чисэл өгөн гурван сум дээр за дахин сумын чисэл өгсөн бол мандал үү гэж байна. Ингээд чисэл маань ийм хөө байдлаар тохиолддог нэ. За машины нэгэн одны асуудлыг дөрөв өнгөөр дасгалжлаа. За тэгээд дөрөвдүгээр өнгө дээр амийн эрдэнэ урд нөлөөчлөгийг гэрээ нэмэн хэм саадаг. Тэр бас өдрөнтэй үзмэр асуудал юм шиг тийм ээ. За цаадаа За хуучин дахин дөрөнг оруулах баг хийгээд байгаа гэж. Арай үгүй баха. Одоо манай батрын гүшин сууж байгаа 8 цэцгээ ярьлаа. Нүдэн дээр намайг үгүй. Бидний жоомс. Бидний жоомс үлжээ. Бидний асуудал ярьсан баха. За бид шин зүг бидний 21 оны төсөв байр хараахан зур батлагдаагүй. Тэгээд төсөв байгуулалт цагдаа хуваагаад бид төсөв хүлээж авах 2 хоног ажиллаж байгаа. За нэрнээ одоо 3 гүшин одоо хуучин дахин нэ нэг тал төгтөн бол өнгөрөөд ажиллаж байгаа Батмар гүшүүний одоо төлөвлөгчс нар ард иргэдийн одоо таахынгаас ирсэн ирүүлсэн сард за амьдрын голын одоо дөрвөрөөдөө хэрэгжсэн байдлаар замун одоо бас миний таахынгаас гарчиж байгаа сард байна. Тэгээд энэ зам зам одоо 6 дотор байна. 6 дотор энэ зам тавигдсан байгаа байна. 21 оны төсөвтэй. За 1-р ороо 8-р ороогийн шууд холбосон нь төмөр зам дээр авах гүүр мэт. Гүүр. Тэр мөн тавигдсан байна. За хуучин дахин дараачид тарны хүсэл төлөв бас дэгдлийг үзтээ. Том сагын спортын орнууд нэгж байгаа гэр. 21 оронд мөн тавигдсан байна. Эдгээр одоо хуучин дахин шийдэх гэж өндөрс ямарч ядраа багчаа шүү одоо. Энэ 4 жил бол бүрчсэн. 3 гүшүүний өмнө хойд бол одоо чинь бүр мөн ямарч ядраа багчаа бүх дахин бүх үнцэг болон бүр одоо бидний бид гурван гүшүүнийг одоо төлөөд болсон. Ийм баг болноо. Энэхүү Балжиним Ташнимтай намрын дунд сарын 17-ны өдөр Дархуул аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд болон аймгийн удирдлагууд Дархан сумын иргэдтэй уулзалт хийж тэдний сонирхсан асуултанд хариулт өглөө. Мөн энэ өдөр Орхон сумын иргэдтэй уулзах бөгөөд Маргааш, Шарингол, Хонгор сумын иргэдтэй уулзах юм байна.